Сайн байна уу та бүхэнд мэдээ хүргэе. За CryptoVerse-ийн 7 оны дугаар та бүхэнд хүргэж бэлэн боллоо. За. За тэгэхээр шинэ мэдээ гэдэг нь айгүй бас хошид татгалтай болж эхэллээ. Одоо ерөнхийдөө яг зах зээл нэг л юм фокуслж байна те. Тэр нь ерөөсөө Bitcoin фокуслж. Ер нь одоо яг урд нь одоо нэг чиний бас өдөр ярьжсэн шиг ингээд market cap маань ингээд томоосоо жижиг рүү ингээд ийм нэг тодорхой хэмжээний шатааралтай явдаг байсан бол одоо л зөвхөн ерөөсөө Bitcoin дээр төлөвлөд байна гэсэн. Яаж тэр талаараа ярьж бол тэгээ одоо нэг хуучин крипто л орж байгаа мөнгөний урсгал биткойн л орлоо этериум л орлоо тэгээд нэг этериум келлер гэдэг үсэн том том төслүүд л орлоо тэгээд алтсис ингээд бүүндээ ингээд явдаг бас бол одоо биткойн солоно дож койн том мем койнууд жижиг мем койнууд гэж явдаг болчиход байна л да нөгөө нэг ардаа төсөлтэй яваг их одоо шинэ аадач гэдэг юм уу те өөр ордоо том том төслүүд бас тэд нар маань ерөөхдөө XRP гэдэг юм уу те Ethereum-ын хэд бол айхтар тийш ол мөнгө ирэхэд орохгүй байх тийм. Ерхэд одоо ингээ харахад ихсэн Ethereum маань өсөхгүй байна. Тэгээ одоо ганц зүйл өсч байгаа нь ерөөсөө Bitcoin ч юм. Тэр нь бол надад ашигтай байна. Одоо яах вэ? За яаж ч үсэн тэгээд гарсан мэдээлэлд тайлбарлан өрөх юм бол Bitwise гэх газар одоо хөрөнгө оруулалтын сан гэж болно. BlackRock мөнгөтэй адилхан эдгээр ч бас Bitcoin Ethereum-ийн гой сурчлага явуулсан шүү дээ. Тийм. Bitcoin-ийн болон Ethereum ETF те. За эдгээр хамгийн сарын нэг нь бол XRP-ийн spot ETF-ийн хүсэлт өгсөн. За тэгэхээр саяхан нэмээд Solana-гийн ETF-ийн хүсэлтийг бол өгсөн байна. Зөв бүртгүүлэх хүсэлт. За тэгж байгаа нэг альфа сүргүүлэл зөв явуулах. Одоо бас нэг S1 form гэдэг юм бас бүгэлж үүсэж шүү дээ. Би юу ETF гарах юм даа. Тэрийг бол цаанс зөвшөөрөх юм бол бүгэлж өгөх юм шиг байна. Гэхдээ юу ч гэсэн XRP болон Solana гэдэг ETF гаргаа гэдэг хүсэлтүүд бол өгсөн байна. За араас нь Franklin Templeton-гийн газар бас өмнө хөсөлтөгцөн байсан одоо криптогийн индексийн ETF байгуулъя гэдэг. Одоо S&P 500 гэдэг шиг ингээд криптогийн одоо топ 10 орч юм уу ийм индексийг. За Binance дээр бол үгүйс крипто индекс гэж бас байдаг. За тэрнтэй адилхан ийм индексийн ETF яа гэдэг хөсөлтөгцөн байна. Гэтэ ийм хөсөлтийг бол SEC 25 оны ихэнх хүртэл хойшлуулсан байна. Одоо S&P 500 гэдэг одоо шилхэг 500 компани авсан ингээд багц тогтсон байна шүү дээ. Тэр шиг одоо криптогийн топ 10-ыг нь одоо крипто арвч гэдэг юм та ямар нэгэн байдлаар нээлээд тэр макц ингээд бас дараа гэсэн. Уг нь бас зүгээр санаа юм тий. Тэхийн тулд бас маш олон бас ETF-тэй байл зүгээр тий. Bitcoin, Ethereum, Solana, XRP гэх юм. Зүгээр багцлаж байгаа л шууд ETF болж гарах юм болов гэж ойлгосон. Индекс ETF гэдэг. Crypto index гэдэг лэрэ. Ямар ч байсан одоогийн байдлаар бол энэ Franklin Templeton бол угсаа хэлж байгаа нь Bitcoin ETF бол Америкийн төвөнд их одоо ингээд хамгийн амжилттай ETF-ийн жишээ болж үлдсэн. Тэгэхээр ийм crypto index-ийн ETF бол бас гарна уха гэдэг итгэлмжтэй байгаа юм байна лээ. За нөгөө талд нь хэдийгээр ингээд бусад биткойн одоо солоно дөөжс бусад койнуудын хаштагийн зөксөн байгаа юм шиг боловч NFT дээр 7 хоног болгон ингээд волюм хазуулж үзсэд өнгөрсөн 7 хоногт бол ингээд 94 хувийн өсөлттэй буюу борлуулалт нь бүр ингээд бараг нэг дахин ингээд нэмэгдсэн байна. За тэгэхээр бас хөрөнгө оруулагч маань биткойн авч байгаа хүмүүс маань давхар NFT дээр зүг байр суурь ёо байр эзэлж байгаа болов гэж хаж болохоор ч юм шиг те. За тэгээд өөр нэг сонирхолтой юм гарсан App Store дээр одоо үнэгүй аппликейшнүүдийн number 2-т нь олонгууд Phantom гээд Solana-гийн wallet орж ирсэн байгаа. За эднийх ингэж орж байгаа шалтгаан бас YouTube албатай байг гээд үзэхлэр DeFi Llama-гаас гарсны дараа одоо ингэж top 10 ингэж юу үйлчлэх үзүүлж байгаа төлбөрөөрөө цуглуулсан одоо орлогоороо чигсэж байгаа top 10 тэр DeFi-ийн чигсалтын 5 нь олонгуудыг Solana-тай суурилсан аппликейшнүүд байгаа. Jito, Rhythm, Photon гээд тэгээд Pump Fund даа. За Pump Fund гээд л хүмүүсийн хүссэн meme coin хийдэг газар. За нөгөө нэг жоохон хүүхэд meme coin хийгээд 30 сая доллар олоод ингээд дунд хорогоо гаргаж чана бичлэг явуулж байгаа. За тэр бол pump fund дээр хийгдсэн оо meme coin байгаад байгаа. Тэгээд эднийхээс бол бас нөгөө маш олон meme coin гардаг учраас тэр бол бас гарсан meme coin-ууд амжилттай байна гэж байхгүй. Тэр зүгээр шууд rock ball хийсэн шүү дээ. Тий. Тэр чинь ямар нэртэй байлаа? Нэрийн марч ямарсан тэр хийсний дараа хүмүүс нөгөө нэг тэр стримийнхэн дараа 30k ингээд rock ball хийж лээ дунд хорогоо гаргаж байгаа хүмүүс нэмж хөрөнгө оруулаад нөгөө хойно бүр ингээд улам сэргэж өсөхөд ингээд гарсан байгаа. Нэг тийм сонирхолтой үйл явдал болсон. Тэр айгүй сонирхолтой. Тэгээ одоо жишээ нь тэр хүүхэд зарааг байсан бол одоогийн network нөх юм бол 4.2 сая ч юм уу тийм хэмжээний network тах боломжтой байсан гэдэг статистик хэрэгжил. За тэгээд нөгөөтөлт болонгууд зохицуултын асуудал бас солонгосд яригдсан байлээ. За солонгос бас нэг хоёр намтай байна. Korean Democratic Party гэж за солонгосын ардчилсан нам. За хүмүүсийн People's Power Party гэж за энэ нь болонгот ардын нам шүү. Тэгмээд Texas бол юу вэ гэдэг тэгэхээр нөгөө ардын нам нь болонгот 28 онд крипто дээрээ тагсаж эхлэе гэдгсэн. Тэгмээд ардчилсан нам болонгот нэг хэсэг үүсээд за 25 оноос
татвар авч эхлэе. Тэгээд 20% татварыг тэгээд юу 1800 доллар буюу 20.25 сая вонс дэш одоо энэ төрлийн орлого болсон бол татвар авч эхлэе гэж хэлжсэн. Тэгмүүт энэний нь болонгууд ингээд нийгмисэлж бас маш их сүүцтэй толсон юм шиг байна. Тэгмүүт саналаа өчлөөд за 50 сая өөрчлөх вооны одоо ингээд ашиг орлого болсон бол түүнээс дэш ашиг орлого бол татвар авч эхлэе буюу 36,000 доллар гэж ийм зүйл бас яригдчихэж байгаа юм байна. Уг нь бол одоо ингээд эднийх бол одоо солонгос асуудал одоо шууд татврын асуудалгүй ороод ер нь татвар одоо ингээд арчиг хөлн шүрөөд шууд татвар бол нүгний нам бол 28-аас авах гэсэн нүд нь дараасаа авъя гэдэг зүйл яригдчихэж шүү. За харин манай дээр бол одоохондоо яг ийм татвар батвартай холбоотой асуудлууд байхгүй байгаа. За герман усын жишээ гэдэг юм бол нийт жилийн туршид бол ингээд тахиртууд арчигээд ямар нэгэн байдлаар ашиг орлого олсон бол татвар авахгүй гэсэн тийм зөвлөн бодлоготой байгаад байгаа. За гэхдээ манай бас усуулын гишүүдэр ч гишүүд бас энэ ажлын хэсэг томилцсон энэ талаар бас хилсэж байгаа гэсэн тийм мэдээ бас байгаад байгаа. За тэр хооронд харин бас нэг сонирхолтой юм болсон. За MicroStrategy компани бол биткойны 92400 авцаа явж хахад 51780 шиг биткойн худалдаж авлаа гэдэг мэдээ гарсан. 4.6 тэрбум орчим доллараар. Тэнгууд ч энэ ч болсон ингээд маш нэлээд өндөр үнэ чинь. MicroStrategy бас одоо энэ бол алдагдтаа бол давж хийчлээ дээ гэсэн чинь тэр үнээс нь дахиад бас өсөлтэй тий. Ер нь бол Seder ах хав яваад таа бол юм хэрэг зогсго. Dollar cost average гэдэг одоо жинхэнэ утгаанд үзүүлж энэ зөвхөн уналттай байхад нь DC хийгээд ахгүй. Тэгээ өссөн ч гэсэн хамаагүй. Хэд бол ундаж ундаар баавчс. Дээшээгээ. Тэгээ хэдий өссөн ч гэсэн. Тэгэхээр энэ хүний хувьд бол 90 хэдэн ка гэдэг бол айгүй хямдхан л байл та өөр хэвнүүд бол тий. Өөрө хэдий хэд гэсэн таргетыг харж худалдаа авчих юм тоо сонирхолтой. Тэгээ одоо л ер хэд бол 100 мянга гэдэг төвшөлт бол ерөөсөө хэдхэн мянга доллар өсөлт тутад байна л та. За тэгээд өөр нэг сонирхолтой юм байна. За MicroStrategy болонгууд Microsoft компани одоо өдөрлөх зөвлөлийн ажилчдад биткойн хөрөнгө оруулах гэдэг сэдвээр 3 минутын илтгэл тавьж өгөөч гэсэн урилга өгөөд тэгээд манай хүмүүс өөрөө зөвшөөрөл очиад тавих гэсэн байлээ. За энэ ямар шалтгаан тавиа гэдэгтээ 12 сарын 10-нд за Microsoft-ийн одоо share holder буюу хувьцаа эзэмшигчдийн хурал болно. За энэ хурал дээр болонгууд хэлцэх асуудлууд донд нэг асуудал байгаа нь биткойн хөрөнгө оруулах уугүй юу гэдэг нэг тийм асуулт байгаа. За ингэж бол компани зүгээс л энийн эсрэг байх хэрэгтэй гэсэн ч гэсэндээ за энэ чиглэлээр бас ингээд юм сургалт хийж байгаа юм байна. За тэгээ одоо юм жилийн эцс болж байгаа. Тэгээ компаниуд дээр одоо хэрэгтэй хэрэггүй маш их сургалтын зүйл байгаа бох. Тэгээ бид хоёр бас нэг ийм их ус идвэр очиж яриа хийж мөнгө авч болно. Том том компани сонсчихно. Маш таамаггүй үздэггүй байхтай. Гэтэл үр нь яг крипто скам гэхээс илүү байгууллагуудын төсөвлөр үүд сургалтууд ч бас ингээд амар том скам гэдэг чинь. Суус хүмүүс нь юу сурсан ч биш сураач хүмүүс биш. Тэгсэн мэт л мангар их мөнгө компанид л яж байгаа. За тэрнээс гадна Дональд Трамп бас нэг фэнт болсон байна. Польш фэнт болсон байна. За, Польшийн эргэлтчин сонгуулийн одоо ингээд өрсөлдөгч нэр дэвшигч. За, энэ нэрийг уншахгүй байна. Славомир Ментцин гэдэг. За, энэ хүн болонгууд хэрвээ би эргэлж болох юм бол биткойныг одоо ингээд биткойны нөөц болстаа үүсгэх нэ гэдэг зүйлийг бас ярьж ирсэн байна. Тэгээ крипто фрэндли одоо юу хууль журам боловсруулж ашиглана. Тэгээд Польш ус бол энэ криптогийн хөгжлөс зогсчихгүй гэдэг зүйл ярьж ирсэн байна. За, ихэд бол одоо крипто мэддэг ч юм уу криптогийн ярьдаг байх нь бол өмнө нь бас нэг жоохон скам төлөвийн шимжтэй гэж харагддаг байсан бол одоо Дональд Трамп хоёр шинэ тухай ярьж байгаа энэ тухай мэдж байгаа нь бас нэг тийм сайн ч юм шиг давуу тал байх болоод шүү дээ. Харагддаг болоод байх шиг байна. За, ерхэт нэг иймэрхүүл 7 хоног болж өнгөрлөө. Одоо тэгээд 100к болсны дараагаас хүмүүс биткойнсаа гадна бус койнууд л одоо мөнгө оруулж ирэх үгүй юу гэдэг харагддаг. Урд нь одоо ингэж үлдвэ шүү дээ. За, жишээ нь биткойн дээр маш их хүмүүс одоо ашигтай байна шүү дээ. Одоо ерхэт бол өчөлтөрч уурчөлтөрч авсан бүх хүмүүсээ одоогийн байдлаар ямар нэгэн байдлаар ашигтай байгаа. Тэгэхээр энэ их ашигтай хүмүүс маань одоо илүү ингээд бодож ирэх юм шүү дээ. Энэ их мөнгө одоо ингээд олох боломжтой юм байна. Одоо энэ дөр ихэд том том сангуудаас хатна жижиг жижиг арилж яаж байгаа маш их хүмүүс байгаа. Шин тоглогч нар маш их орж иж байгаа. Тэгэхээр тэр хүмүүс тодорхой хэмжээнд мөнгө хийвэл хийж байгаа. За, тэр мөнгийг одоо дараагийн сэтгэл зүйн юу яах вэ гэхээр одоо энэ биткойноос авсан ашигаараа дахиад хямдхан байгаа койн худалдаж авч ашиг хийе гэсэн бодол төрж ихсэн цагаас хойлоод одоо нөгөө мид одоо маркет кэп руу ороод буюу одоо альткойн сизон гэдэг нь одоо бол ихтэх хэвээр байдлаа. За, одоогийн байдлаар бол зөвхөн биткойнээр цуглараад байна. За, хэрвээ яг энэ талаар одоо бас техник шинжилгээнд биткойн доминанс буюу за мид криптод эзэлж байгаа биткойнээс чартыг харуулъя. За, тэр чартын дэдвэл бас илэрнгүй яриа. За, тэр маань нэрвээ доош унах нь үнсэн тохиолдолд харин биткойнээс гадна өөр бусд койнод хөрөнгө оруулалт хийж хүмүүс ашиг олох нэ гэж үзснээр альткойн нэхлэх нэ гэж бодсон дээ, тэ? Тийм. Тэгээ одоо ихтэй ер нь бол яг одоогийн нөхцөл байдал бол ер нь бол утгахгүй л байна л та. Утгахгүй гэдэг нь юу вэ гэж л одоо лаг крипто одоо зөвлөх хүмүүс гарч ирэл юм хийж байгаа төсөл аваа одоо одоо тийм янз бүрийн бизнес төсөл аваа гэдэг тэр нь яг үндэ өсөж байгаа юм бол алга. Тэр нь баг тэрийг авсан хүмүүс одоо
Ад шиг таш хааж байна. Одоо стил алдагдталтай байгаад байгаа байхгүй юу? Харин тийм. Тэр мэлэр 2 2 авсан. Харин тийм. Тэгэнгუთ одоо нөгөө нэг яг үнэндээ нөгөө л DC хий, Bitcoin ав гэдэг нь зүг байсан байна. Явж явж нөгөө муу нэртэй meme гэдгээс гээдэдэг болохоос биш Dogecoin ч бас амар хөсөлттэй байна. Унд сервер нь унтраад байдаг гэсэн мөртлөө Solana-гийн сүлжээч одоо хамгийн ихтэй байна те. Тэгэхээр баг Bitcoin, Ethereum, Solana, Dogecoin гэх өөр ямар meme coin байна. Одоо зөв миний бодлоор энэ ETF-ийн хөсөлт өгсөн байгаа coin-уд маань одоо бас арай том том компаниуд маань арай хантай гэж үзээд тэр компани тэр одоо coin-уд дээр ETF хөсөлт өгсөн байгаа болоо. Тэгэхээр дараагийн одоо өсөлт гэдэг юм бол тэр ETF нэрээр батлагдах юм байна шүү дээ, тийм. Solana байна, XRP байна, тэдний яс ETF батлагдаад арилж яах эхэлчих юм болс. Тэгээд ч өсөлттэй байж магадгүй гэсэн бол бодолтой. За ингээд хэд бол мэдээл дуусч байна. Тэгээд та бүхэн крипто дээр арилж яах бол Binance Bridge-ийг сонгож арилж яагаад. Та доор байгаа линк хөтөлгөх юм бол арилж яах сэтгэлсэн 20 өнгөс боломжтой. Юу хэд бол урт хугацааны day trade ч гэдэг юм, swing trade хийхэд бол арилж яах сэтгэл маш их мөнгө өгдөг. Тэр тэр шинтгэлээ ерхэт бол өнгөлөд аваач гэдэг үднээс доор линк өгч байгаа. За крипто дээр арилж санахгүй forex дээр хийх бодолтой байгаа бол XM болон Motxon broker-тэй манай хамтарч ажиллаж байгаа. За мэдээж тодорхой broker-уудыг хамтарч жаад манайхыг сонгосон хүмүүстэй тодорхой хэмжээний урамшуулалт бас нэг удирдлагын нэгчүүд нь болох өгөхийг хичээдэг. За яг өөрийн хөрөнгөө гаргаад ирсдээ хөрөнгө оруулалтыг арилж яа гэж чадахгүй бол за Motfund дээр Cryptoverse гэж бичээд за дурын фанда 10 хөнгөлөлөд авах боломжтой байна шүү. За ингэ ерөөхдөө тэнэжлэрхө. За тэнэжлэлийн боллоо шүү дарцгаа. За. За за юу цаана за тэгэхээр хэдүүлээ. За одоо яг хэдүүлгийн хамгийн том асуулт юу вэ гэхээр Altcoin season хэзээ эхлэх вэ гэдэг яг асуулт бол одоо бид бүгдд л үлдлээ. За bull run хэзээ вэ? Хэзээ өсөлтөд орчих вэ гэж нэлээд удаа хүлээдэг байсан бол за одоо харин bull run бол Bitcoin дээр маш сайн өсөлттэй байна. Харин бусад coin-ууд дээр хэзээ өсөх вэ гэдэг нь хэдүүлээ таамаглах гээд оролдоё гэж бодож байна. За ямар ч байсан хэдүүлгийн ерөнхийдөө баг жилжингээл баг ярьсан USD dominance-ийг бол харж байна. За доошоо маш удаан үргэлжилсэн буюу за 1922 өдөр үргэлжилсэн том bearish дээр нь доош сэтэрсэн. За доош сэтрэхтэй маш гоё ад битээр нь зураад доош сэтэрлээ. Дахиад жижигэн correction өгөх юм буюу дахиад жижигэн bearish маягийн pattern үүслээ. За тэр маань доош сэтэрчихсэн. За ерөнхийдөө бол одоо энэний чиглэл бол доошоо явна гэж харж болж байгаа. За ямар ч байсан эхний таргетийг бол за Schmidt Reuters хаан зард сургаснаар үзвэл за энэ дэйдэ дээр харж байгаа гэдэг ойлгоорой. За ямар ч байсан pattern үүсэд эхэлсэн цэг дээрээ ирэх магадлал өндөр байдгаа гэж үзэх юм бол за дахиад ч ерөөдөө USD dominance дахиад доош унах магадлал бол байна гэж харж байна. За бүр энэ том pattern эхэлсэн цэг рүү явна гэх юм бол эн чинь бүр аимшгтай том уналт орж ирнэ. За энэ маань ингээд унаад ороод ирнэ гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр зах зээл дээр хүмүүс USDT буюу за stable coin илүү хадгалахгүйгээр илүү coin руу хөрөнгө оруулалт хийж гинэ гэдэг мессежийг бол бид нэ чартаас л харж болдог байгаа. Тэгэхээр USDT dominance доош унах тусам яг одоо coin руу маань мөнгө орж ирээд coin-ууд маань дээшээ өсөх нэ. За харин bear market дээр яадаг вэ гэхээр за хүмүүс coin-а зарад мөнгөө ерөнхийдөө USDT dominance буюу за stable coin-ээр хадгалж байгаа бол энэний market маань дээшээ өсөөд крипто маркет мандаа шуундаг бахан. За тэгэхээр одоо энэ маань бол том доошоос төрдөг bearish-тэй нүүссэн, ад-тэй нүүссэн дахиад доошоо явах магадлал байна гэж харж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол крипто дээр энэ өсөлтүүд бол дуусаагүй ээ гэж харж болж байна. За хоёрдугаар юу гэж бодох вэ гэхээр зөвхөн биткойн гэдэг судах юм уу? За биткойноос одоо тэр large market cap-аса за mid market cap руу орох уугүй юу гэдгийг хэд таамаглах гэв. За тэгхийн тулд за USD dominance За USDT dominance үед за ихэдээ бол За ингээд харвал За цаг руу оруулчлаа байх тухай. За dominance үед та энэ дөрөв сэдв шаардахгүй маань да. За daily-г л харах юм. За dominance үед харах юм бол за энэ ч бас сүүлийн 542 өдрийн турш за ерхэд өсөлтийн хөлгөөнтэй байсан. За энийг ерхэд ингээд харах юм бол энэ маань өөрөө л bearish pattern нэг. За энэ маань доошоо сэтрээд за одоо л яг таазан дээрээсээ
хариу үйлдэл авч जैन. За энэ ингээд дэш өсөд энэ гэдэг маань ерөөдөө нийт мөнгө хөрөнгө ерөөсө биткойн л орж ийнал гэсэн утга санааг бол харуулж байгаа. За энэ доошо унахын цагт за яг биткойноос бусад койнод руу хүмүүс одоо хөрөнгө оруулалт хийж ийна гэж үзэж болно. За тэгэхээр одоо бол маш гоё цэг дээр ирчихсэн байгаа гарч जैन те. За энэ дэс ихээр хариуллаад ундаг, хариуллаад унсан, хариуллаад унсан. За дахиад одоо энэ дээр хариулт авч जैन. За ингээд татаа тарвал daily дээр trend line-аас бол баг цаг дээр бол дэшээс дээд. За ихэд яг daily candle манд доош хаагдахтаа бол trend line-ийнхаа доор хаагдаж जैन. За энийг бол гоё price action гэж харж болж जैन. Тэгэхээр эндээс л одоо магадгүй баг цаг дээр дахиад нэг юм хөө доош очих магадлалтай дээр нь зурж агаад доош стрэт унаад ороод ирэх юм бол за нөгөө нэг altcoin season гэдэг маань эхлэнэ гэж миний үзээд байгаа. За тэгэхээр одоо яг энэ pattern маань эхний таргет бол энд байгаа даа. За дараагийн таргетыг бол энд харж байгаа. За яагаад энд харж байгаа вэ гэхээр түрүүний USDT dominance дээр харсан шигээ bearish тань үүслээ, доош стрэлээ, pattern-ийнхаа эхэлсэн цэг рүү. За энэ хүртэл Bitcoin dominance маань унаад ороод ирэх юм бол за энэ унж орж ирнэ гэдэг нь яг Bitcoin маш хүчтэй унах гэсэн үг бол биш. Яг Bitcoin доор мөнгө нь орох нь орон. За тэгтээ бусад market руугаа хуваагдаж байна гэдгийг бол энд итгэхэд үзүүлнэ гэсэн үг. За яг ер нь бол зарим үед бол биткойн доош унаж хахад буюу эндээс ашиг хийцэн хүмүүс маань altcoin-од буюу жижиг coin-од руугаа хөрөнгө оруулалт хийн уут ингээд юм уруу амралтаас байх үе байдаг. За энийг бол яг утгаараа altcoin season гэж ярьдаг байгаа. Тэгэхээр энэ зүй тохиол маань үргэлжлэхгүй. За бас нэг эмдэг сэдвүн юу гэхээр биткойн доош унангууд хүмүүс altcoin-ыг авахгүй бол тийм үү? Авахгүй бол altcoin ч бүр дагаад бүр биткойноос илүү давж унах магадлал бол байдаг. Тэгэхээр энэ жил ч ихтэй ерөнхийдөө энэ удаагийн altcoin season маань яг яаж үргэлжлэх вэ гэдгээр маш сонирхолтой байгаад байна. За түрүүний бас мэдээнийс дээр ярьсан шигээ ерөнхийдөө бол сайн сайн гих төслүүд рүү хөрөнгө оруулалт хийхээс илүүтэйгээр яг нэг том том hedge fund сангууд маань одоо жишээ нь Solana-гийн ETF, за XRP-гийн ETF гэдэг юм уу. За эдгээр coin-уд руугаа илүү ETF-ийн хүсэлт өгсөн coin-уд руу илүү хөрөнгө оруулалт хийвэл дажгүй болох гэсэн бодолтой ол зүйлэд болоод байгаа. За тэгвэл энэ нь бол нилээдгүйх altcoin-уд бол байгаа. За би бол ерөнхийдөө бол BNB дээр бол урт хугацааны бол hold хийдэг. За ягаад бол BNB маань өөрөө Binance-тайгаа уйлд толботой Binance-ийн coin учраас за ямар нэгэн launch бай зарлах үед stake хийцэн BNB-нээс сөөрхөн airdrop авах боломжтой байдаг. За мөн бас Atom-ыг аваад хадгалчих юм бол за Kepler гэдэг нь wallet-ын дээр stake хийх юм бол за бас Atom хадгалж байгаа хүмүүстэй шинэ Atom ecosystem-эс Cosmos ecosystem-эс гарч байгаа шинэ coin-уудыг бас airdrop авах магадлалтай байдаг. Тэгээ иймэрхүү бас зөвхөн хатгалаад байхгүйгээр за ямар нэгэн байдлаар нэг стейк хийгээд стейкийнхээ төлөө дахиад нэг юм өгөөж авч явах зүйл рүү бас арилах хөрөнгүүдээ хийгэрэй гэж хэлмээр байна. За тэгэхээр altcoin season хэзээ эхлэх вэ гэвэл энэ доошогоо унсан цагт ирэхэд altcoin season эхэлнэ гэж таамаглаж байна. За биткойны хувьд. За биткойны хувьд бол хэдүүлгийн импульс хөдөлгөөн бол одоо баг хансан да. За энэ дэс ихэд бол үсэлтийг авчээ. За нэг их үсэлтийн хөдөлгөөн. За энэ дараа үсэлтийг гэвэл за ихэд бол market бол ихэд бол impulse correction гэсэн хөдөлгөөнийг бол ихэд байнга агуулж авч байгаа. Энэ бол заавал төгс байх хэрэгсгүй. За ингэ харах юм бол ерөөсөө impulse correction гэж явсан байна. Унахтаа ч гэсэн impulse correction. За иймэрхүү маягаар хөдөлдөг. Тэгэхээр ерөөсөө мөнхийн энэ өсөлт бол ингээд дээшээгээ ингээд яваал байх гэж байхгүй. За мэдээж зах зээл дээр ашиг хийсэн хүмүүс ба татна, гаргаж аван, за хүмүүс stop loss хүлэн алдагдлаа, хүлээх нь алдагдлаа хүлэн. За энэ бүх зүйл явж түүх үүсний дараагаар дахиад дараагийн өсөлт орж ирэх болов уу гэсэн таамаг бол байна. За одоогийн таамаг бол за 11 сард дуусч байна. За 12 сард өнгөрөөд за одоо 12 сар юу болж магадгүй вэ гэхээр за энэ дайны нөхцөл байдал бол нэлээдгүй хурц одоо болж эхэлж байна. За байдэн манд одоо баг сар хагасын дараагаар бол яг инфлюшн суудлаасаа буун, за Трамп бол гарна. За тэгэхээр байдны шийдвэр сая ингэхэд бол Украинд бол нэлээдгүй бас тусламж өгүүлсэн маягтай зүйл хийсэн. Энэ нөр Оросд мэдээж тааламжгүй. Тэгэхээр Оросд ямар нэгэн байлаа хариу үзүүлэх юм бол за маркетийн хувьд бол маш эвгүй мэдээ болж хувирна. За тэгэхээр ингэхэд бол дайм болох үед юу өсдөг вэ гэхээр бол голд өсдөг.
За голд ерөнхийдөө өсдөг л босод ерөнхийдөө маркетууд бол тош уналтын чагаанд руу орчдөг. Тэгэхээр энэ дайны мэдээг бол маш нухацтай хүлээж авах хэрэгтэй болов гэж бодоод байгаа. За биткойны үед за ерөнхийдөө нилээдгүү бэрш дээрэн зураад л яваад байгаа. За энийг яаж гарч ирсэн мэйг бол за доодлийнхоо trend line-ыг хийж зурж гаргаж ирээд за ингээ доороо ингээ цэвэрхэн шалгацсан байна. Энийгээ дэж шиг copy доод тавих юм бол за энд нэг таз үсчих. Энд таз, энд таз, энд таз, энд таз. За доороо шал, шал, шал. За тэгэхээр USD dominance үед иймэрхүү иймэрхүү pattern зурж байна. Энэ манд дэшээс төрөх юм бол за биткойны үед эндээс доошо баг зэргийн уналтын хөлгөө орж ирэх болов уу гэж бодож байгаа. За яагаад уналтын хөлгөө бодоод байгаа вэ гэхээр за мэдээж хэдүүлэн нэг иймэрхүү correction хөлгөө бол заавал хэрэгтэй. Ингэж market илүү эрүүл төсөлттэй байна. Тэгэхээр нэг жоохон баг зэргийн уналтын хөлгөө буюу за доошо унаад буцаад дэжлэх юм бол бас гоё юм. Арилж байгаа хийх арилжааныхаа margin нэмэх юм гоё боломжууд бол байна. За тэгтээ бас Twitter дээр анзаарахсан зүйл хэм бол за том том шинжээч нар маань бол за энэ хасан энэ амралтын энэ викенд дээр бол ерөөхдөө бол биткойн 100 мянгаыг бол хүрчихнэ гэж таам гаргаад байгаа. За өчигдрийн байдлаар бол 99 мянга хүрсэн те. Хамгийн эхэлдээ 99 мянга хүрсэн. За одоо бол 98-тай байна. За ингээд нэг өөрчлөлт татвал за 100 мянга гэдэг ханшууд одоо ерөөхдөө энэ талаа л та. Инд За яг 100 гэдэг ханшуул миний хувьд бас хилээд байгаа. 100 гэдэг яг энэ бүхэл орон дээр бол хүмүүсийн сэтгэл зүй бол нэлээ эвгүй. Зарах хандлагатай байж магадгүй. За яг бүхэл яг 100 мянга олчлоо гэх юм бол 100 мянга дээрээс нь ерөөхдөө доош уналтын хөлгөө оруулъя гэсэн. Бас трейдерүүдийн оролдлого байж магадгүй учраас за 100 мянга гэдэг ханшин дээр бол би бол нилээдгүү. Харж байгаад хэрвээ 100 мянга хүрэх юм бол за мэдээж ашигхан тодорхой юм байвал татаад гаргачнаа гэсэн үг. За энэ хэд бол биткойн дээр яг одоогийн байдлаар таамаг гаргахад бол хэцүү байна да. Яг миний урдны хийжсэн зөвлөгөөний дагуу ойлгох futures trade хийхэд одоо яг энэ нөхцөлөд бол хэцүү штэ. Одоо ингээ хүмүүс ингээ төвхөрт нь одоо доош унах унах гэдэг маш их хэмжээний мөнгө доошоо short арилж байгаа дандаа liquidity болж байгаа. Тийм учраас айлх spotter чинь энд худалдаж аваад биткойн унлаа гэхэд энд худалдаж аваа дахиад унлаа гэхэд энд худалдаж авлаа гэх юм бол таны дундаж авсан ханш чинь 87,000 орчим руу байх юм. Тэгэхээр аль болох баг багаар доллар cost average хийгээд за Michael Saylor гэдэг хүний стратегийн дагуу баг арилжаа хийвэл тунд ажгүй болох гэсэн таамагтай бол байна. За altcoin season-ыг бол би сай таамаг гэвэл Disney сүүлийн ерхэд одоо нэг 12 сар гараад нэг жоохон уналтын хөлгөн үргэлжилвэл эндээс altcoin season жоохон эхлэх болов уу гэсэн таамагтай бол байна. За түүнээс хойш бол ерхэд бол 100 мянга гэсэн төвшинг рүү харах нь байна. За одоогийн байдлаар ямар ч арилжааны боломж бол надад бол харагдахгүй байна. Би бол миний хувьд long арилжаа барьсан байгаа. За өчигдрийн үед Ethereum дээр за энийг бол Telegram дээр за Twitter дээр ч гэсэн гаргаж ирсэн. За энэ нь юу гэд хамаа гаргасан бэхээр за импульс үдгэ орчсон, correction орчсон. Дараагийн импульс үдгэ ороод ирэх юм бол миний хүлээж байгаа цаг инд байна гэж та төрөл банк таамагласан. За төрөл банк төс юу гэж хэлсэн мэхээр за энэ bullish pattern маань доор хүрэхгүй хэрвээ дэшээс тэрч юм бол дэшээс тэрлэн дээр нь long арилжаанд орно гэсэн. За өчигдрийн байдлаар л яг энэ long арилжааг л хийчихсэн байгаа. Тэгэхээр энийг бол break even шахсан учраас одоо ямар ч эрсдэлгүй арилжаа боссон гэсэн үг. Тэгэхээр ихд бол дугаараа үдж байгаа бас plan дагуу явж байгаа хүмүүс байвал за эндээс long арилжаанд орсон гэж найдаж байна. За одоо эндээс юу хүлээх вэ гэхээр дахиад баг зэргийн correction үйл явдал ажиллах юм бол in this risk entry strulet entry энэ маань өөрө бүхэлдээ юу болох вэ гэхээр нөгөө ад pattern гэдэг зүйл маань болох нь түрүүний USDT dominance дээр доошоо ад үүссэн бол Ethereum дээр одоо дээшээгээ ад маягийн зүйл үүсч байна уу гэсэн таамагтай бол байна. За би бас gold-ыг ярих гэж бодсон. За gold-ыг устгачээ. За gold ерхидээ бол том цагаараа за дэйлигээр нь харвал нэг юм сэрэн дотор байгаа дээшээ чиглэлийн сэрэ. За энэ сэрэний үед яаж маш гоё ажилласан нь юу вэ гэхээр сая дээр parallel line дээр шалгаад маш хүчтэй уналт үйл гарсан. Эндээс жижигхэн short арилжаанд орсон. За хаана гарсан бэ гэхээр за энэ median line дээр гарсан. Ингээ харвал.
ихдээ медиан лайн дээр ингээд төдийлөн харьцахгүй байсан ч гэсэн ямар ч байсан энэ орчмондо нэг юмрхүү эсэргүүцэл аваад байсан. За энэ шал энд маш цэвэрхэн шалгасан. За одоо миний харж байгаа зүйл юу гэхээр 05 түвшин дээр шалгачихсан тийм үү. За одоо гинтл одоо учиргүй дайны нөхцөл бүр хурцдахгүй л юм бол алт бол нэдэдгүй сайн уснцэн. Тэгэхээр эндээс хариу үйлдэл аваад эндээс ингээд дэше хааш гарч чадахгүй price action үзүүлэлт тавил эндээс хоо шорт арилжаа хийгсэн бодолтой байна. За мэдээж median line учраас median line-ийнхаа дээр stop loss тавьж өгөөд доошоогоо 05 түвшиндийнхаа дээр stop loss тавьж өгөөд доошоо median line хүртэл нэг юмрхүү уналтын хөдөлгөөн орж ирэх болов уу гэсэн таамаг бол байна. За нэг асуулаа нэг юмрхүү. За мэдээж дээш чиглэлийн сэрэ, сайман дээш чиглэлийн сэрэ мань юу гэлтэж байгаа гэхээр uptrend дээш явж байна гэсэн учраас short арилжаа хийхдээ мэдээж маш болгоомжтой stop loss та буюу заавал эрсдлийн менежменттэй арилжаа хийвэл зүгээр. Тэгэхээр ихэд бол аль хэдүүлээ урсгалын тренд дагуу бай урсгал дагуус хэлэх хэрэгтэй учраас аль болох дээш гоё боломж очих юм бол дээшээ лонг арилжаа ороод авбал миний хувьд аль худаан барих гэсэн бодолтой учраас за биткойныг ихэд бол энэ аваас дээшээ байцсан энэ бай хөдөлгөөнийг бол ихэд бол нэлээд удаа барээд явж байна. Тэгэхээр TP бол байхгүй. Тэгэхээр 100 мянга дээр бас тодорхой хэмжээний хувийн бол хай гэсэн бодолтой бол байгаад байгаа шүү. За ингээд дараа долооныхан таамаг шилгээр уулзээ. За дараа долооны тус нэлээдгүй гайгүй түүх үүссэн байх бол одоо л маш өндөр өсөлттэй байгаа учраас яг арилжаа ихэд бол тухтай зоон бол биш. Тэгэхээр та бүхэн альткоин сизон гайгүй хилнэ гэж бодож байвал за жижиг коинуд буюу за Ethereum, BNB, Solana, XRP гэдэг юм уу энэ өөртөө сонгож жагаад үүн дээр хөрөнгө оруулалт хийвэл за магадгүй альткоин сизнэр дээшээ маш гоё өндөр өсөлтийг үзүүлэх боломжтой төслүүдэд судалж жагаад хөрөнгө оруулалт хийгэрэй гэж бодож байна. За мөн бас нэг зүйл хүсгэн. За комментсд өөрсдийнхөө хамгийн bullish байгаа альткоиныхоо нэрийг бичиж өгөөрэй гэж бод хүсэж байна. Тэгээ та бүхэнээс ямар коиныг илүү bullish байхаар байна гэж үзэж байна. Тэрийг бас би мэдмээр байна. За мэдээж хүмүүсийн их коммент бичсэн альткоиныг бас нилээдгүй харж агаад дайгуу шинжилгээ оруулъя. За бас тэгээ дараа дараагийн дугаар илүү дэлгэрэнгүй ярья гэж бодож байна. За тэгээ та бүхэнд бүгдэнд нь арилжаанд нь амжилт хүсье. Дараагийн дугаар уулзтлаа. Баярлаа. Баяртай.